улсын хурлын сонгуулийн 17-р тойрогт Санж Матвейг нэр дэвшүүлсэн тэрээр Завхан нутгийн хамгийн сайн мэдэх төрийн төшөө. Аймгийн засаг даргаар ажиллаж байсан тэрээр нутгийнхаа хүүхэд багчуудын боловсролын чиглэлээр сүүлийн жилүүдэд идэвхтэй ажиллаж байна. Завхан аймагт эрүүл мэнд боловсролын салбарт ихээхэн ажил хийсэн аймгийн хүүхэд бүрийг компьютерчилсан гэх мэт ажлыг завханчууд сайн мэднэ. Завхан аймгийн хувьд тосон хүртлэх зам тавигдсан, энэ жил уляста орох замыг үргэлжлүүлэн барьж дуусгахаар ажиллаж байна. Ардчилсан нам улсын хурлын сонгуулийн 18-р тойрогт Наран Туяг нэр дэвшүүллээ. Наран Туяа бол ардчилсан намын улс төрд бэлтгэгдсэн цөөхөн эмэгтэйчүүдийн нэг юм. Тэрээр Монгол банкнаас ажлын гараагаа эхэлж банк, санхүү, хууль эрх зүйн салбарт ажиллаж байсны зэрэгцээ сонгуульд нэр дэвшхийн өмнө санхүүгийн зохицуулах хорооны даргаар ажиллаж байсан юм. Энэ хугацаанд зээлийн хүүг бууруулах, ипотекийн зээлийг өргөн дэлгэр хэрэгжүүлэх чиглэлээр дорвитой ажлуудыг хийсэн шилдэг улс төрч эмэгтэй гэж ардчилсан намын дарга хэллээ. Өнгөрсөн хугацаанд ардчилсан нам улс орон даяар салбар бүрт өрнүүлсэн бүтээн байгуулалтын ажиллаараа дэлгэрэнгүй мэдээлэл өглөө. Захаа аймгийн аялал жуулчлалд орвол хамгийн том тул нэмэр бол төв засгийн газраас барих замын тасвар. Замтай улсын дараа хэдүүлээ нэг амжилтаа авав. Ардчилсан нь бол асар холыг харж төлөвлөж хийхэд хэдэд явдаг юм нам. Энэ намын ялгар хонцлог нь энд л байгаа. Тийм учраас зарим нь ойлгохгүй юм. Хизээний юм яриад байгааг нь ойлгохгүй. Бидний ирээдүйн тухай ярьж байгаа ойлголт бол их ойрхон болчихсон. Дэлхийн эртнээсээ хурдыг бид гүйцэх ёстой. Тэр утгаараа ардчилсан нам бол мөрийн хөтөлбөрөө асар одоо холын зардал бодож 8 жилийн хугацаатаагаар 12 онд мөрийн хөтөлбөр олсруулсан. Энэ мөрийн хөтөлбөр өнөөдөр ахиулан хийх, амжуулж хийх, дуусгах, дуусгасны эцсийн үр дүнд бол Монгол улс хөгжих ийм л хөтөлбөр гэдгийг би та бүхэнд хэлгээ хүсэж байна. Ардчилсан нам 2013, 15, 16 онуудад тэтгэврийг нэрлсэн үнээр нэмсэн юм. Одоо тэтгэврийн дундаж хэмжээ 306 мянган төгрөг болсныг улсын хурлын дарга ардчилсан намын дарга завхамчуудад танилцууллаа. Мөн улсын хурлын гишүүдийг тойрогт мөнгө олгодог байсныг бойлуулсан. Үүний тулд орон нутгийг хөгжүүлэх цанг байгуулж иргэд олон нийтийн оролцоотойгоор орон нутгаа хөгжүүлэх боломжийг нэмж чадсан юм. 2012 онд харьцуулахад орон нутгийн төсвүүд 2.5 дахин нэмэгджээ.